Нийслэлийн Улаанбаатар театрын госдол хөгжимчин, морин хуурч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Аюу-Эрдэнэ мөн хүн. Өсөж төрсөн өмнийн Шаргал говийнхоо ард түмэн ахан дүүстэн өргөх нутаг усны эгшиг уран бүтээлийн тоглолтоо өргөн барих гэж байна. Тоглолтод Монгол улсын гавьяат жүжигчин Ганцориг, Тонгорзул, соёлын тэргүүний ажилтан Алтанжаргал, Буянтогтох, Гансүх, авьяаслаг монголчууд шоуны шилдэг оролцогч Барагхүү Мягмарцэрэн, Хангарьд үндэсний найрал хөгжим, удирдаач, соёлын тэргүүний ажилтан Эрхэмбаяр нар оролцоно. Та бүхнийг хүрэлцэн ирж үзэхийг урьж байна. Тоглолт 2023 оны 3 дугаар сарын 30-нд цогцсны суманд 18:21 цагуудад 31-нд Далан задгал хотын төвд 19 цагаас ганцхан удаа тоглоно. Өмнийн Шаргал говийн зон олон та бүхнийг хүрэлцэн ирж үзэхийг урьж байна.